За, сайн байцгаана уу? Би энэ Сиам Таиланд массажинд орж стресс нойргүйдэл арилгах аягүй дуртай юм баггүй юу? Массажны өрөөний хувцас, таавчиг, ариутгалын үйлчилгээ, угтах үйлчилгээ надад үнэхээр тухтай санагддаг. Нойргүйдлийн асуудлаа хэлэхэд массажист маань хөлний массаж болон халуун тосон массажийг санал болгосон. Өмнө нь хөлний массажинд орсон болохоор халуун тосон бүтэн биеийн массажийг сонирхож утсан. Халуун тос нь цэвэр coconut тос байсан нь биеийн алжаал ядаргааг тайлж бие чийгшүүлэн арчлахад тааламжтай санагдлаа. Массажиндаа зориулж баалан болон арома тоснуудыг Таиландаас авчран ирж үйлчилгээ үзүүлдэг нь мөн их таалагдсан. Мөн 15 жилийн туршлагатай Таиланд массажистууд ажиллах нь миний очдог хамгийн гол шалтгаан болдог. Үнээрээ 80 27 тэг 7 89 утсаар хүртэлсэн захиалга авч иж үйлчлүүлдэг юм байлээ шүү. За, баяртай.